Ano? Sam. Sam ano? Soil delgertee yari. Sam bhi За сайн байна уу? Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Аа, за баярлалаа. За тэгэхээр соёл дэлгэрээ би яг одоо тантай FM радио дэлгэнээс холбогдож байна. Аа, за. Манай радиогоор дамжуулаад энэ цаг мөчид танд хаягдж илгээсэн утастай айдын мэдчилгээ чин сэтгэлийн өгсөн хамтар ирсэн байгаамаа. Тэгэхээр та утсаа барьж агаад мэдчилгээгээ сонсоораа. За. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай охин соёл дэлгэртээ төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Үзэгсэлэн гоогоро өргөж чимглэж үргэлж ийм өхөд залуу цаглыг яваарай. Амьдралыг нээдээр зурж аз жаргалын эзэн байгаарай. Удахгүй сургуулаа төгсөж өөрийнхөө хүссэн мэрэгжлэр эх орондоо хэрэгтэй амьдралдаа тустай сайхан ажиллаа хийгээрэй. Тэгээд охиндоо итгэдэг шүү. Маш их хайртай шүү гэд аав ээж болон хайртай гэр бүлийнхнээс зориулсан өргөж байна. Ваа за байла. За тэгэхээр танд зориулаад инх хэлсэн гэдэг дуугаар барийн мэнчилгээ дэвшүүлсэн байна. Дуйлан Батулга нарын хамтын уран бүтээл. За тэгэхээр мөн бас миний охиноос сонсхийг хүсэж байгаа дууг нь асууж явуулж гээрэй гэсэн байна. Тэгэхээр соёл дэлгэр маань уцаа барьж байгаа энэ мэнчилгээг сонсохоор нь хоёр дахь дууныхаа захиалгыг бас тайван бодож агараа. Ваа за. Хүлээж байгаа сэтгэлийг минь сонсоод хүсч байж ээждээ ирсэн нандин эрдэн минь ээ. Зүн сүм итгэл мөрөөдлөөрөө охин төрнөө гэж зөрж хувирж эргэлцэлгүй итгэж байсан юм аа. Ээжээ аавна. Сэрүүн хонож амьдралд гомдох ээжийнхээ сэтгэлийг нь мэдрээд биеийг нь зовоохгүй гэсэн шиг хэвлий дотроо тайван байж төрнөд. Зуны өглөөг гигэн тунгалаг болгож ирсэн эх орныхоо хатан гоо бол чи минь билээ. Онгорхон чинийхээ бодол болоод нүдэнд ижи аавн хосгүй сайхан гайхамшигтай шидтэн харагддаг байх л та. Харин эгэлж ирийнхээ биднийхээ сэтгэл болоод нүдэнд чимэн энэ амьдралыг тулах хүч зөрөг хайрлагч шидтэн юм шүү. Охиноороо маш их бахархдаг шүү. Охиндоо маш их хайртай гэд. Барийн мэнчилгээ дэвшүүлж байна. Соёл эрдэнэ маань уцаа барьж хагаад мэнчилгээгээ сонсороо нэг дууны араас ус эргээд уулзцгаая. За. Бүтэн гисэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу өргөлж тэмүүлж яваарай. Охиндоо маш хайртай шүү гэд. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай охин соёл дэлгэртэй зориулан аав ээж болон гэр бүлийнхнээс нь хамгийн дотны хүмүүсээс нь илгээж байгаа баярын мэдчилгээ өргөлжилж байна. Oh.
зургалж өмчнө гэж жаргал үргэлж харцсан чин туяарч хайр үргэлж зүрх сэтгэлд нь бэлхэн мандаж байх болтугай гэд. Хайрт охин соёл дэлгэртэй зориулаад сургуулаа амжилттай төгсөөрэй. Хүссэн мэрэгчлэрээ өөрийнхөө одоо амьдрал тустай эх орондоо хэрэгтэй олон дүмэндээ хөндлөгдсөн масайхан ажлаа хийгээрэй бас. Охиндоо маш их хайртай шүү итгэж байгаа шүү гэд. Аав ээжээс нь болон хайртай гэр бүлийнхнээс нь ах дүүсээс нь зориулсныг хамтдаа хүлээ аван сонслоо. Байна уу? Байна байна. За. Тэр танд зориулагдсан мэнчлэгийг үргэлжлүүлж байна. Мэнчлэг нь хэр санагдаж байна? Аха, юу ч хэлээгүй. Тэгээд гинтийн бэлэг охиндоо ингээд яг энэ цаг мөчид бас барих гэсэн юм аа гэд бидэн дөрөв холбогдсон юм байгаа. Тэгээд манай радиогоос танилаа холбогдож бас гинтийн бэлгийг дамжуулж байна. Тэгээд жоохон шокнд орж байгаа хөө тээ. Харин тээ. Аа, дөнгөж саяны одоо хэлсэн үг бүрийг одоо тээ. Маш сайхан уран сайхны дөрвөн мөр чөлгөөдийг ч гэсэн энэ бүхнийг ээж аавынхын зүгээс охиндоо зориулъя гэж хэлгээсэн юм байна. Аа. За. Тэгвэл соёл дэлгэр охин маань ямар дуу сонсмор байна одоо? Одоо яг бодцоол бол ээж аавын тухайд зориулъё гэж бодчихлоо. Аа, нэг бол миний гэр бүлийн аз жаргал гэдэг дуу сонсхоо. Тэ гоё гэр бүлийнхэндээ бүгдэнд нь бас зориулъя тий. Аа ээж аав ах дүү гэд дүү нартай гэсэн тий. За дүүнэр байна. Тий дүүнраас нь бас ахаас нь нэгчээсэн гэд яг таны бас дотны гэр бүлийнхнээс нь энэ мэнчлэгийг зориулэн хөргөж байгаа. Амьдрахын их насанд нь зовлон гэж бүү байг, ажиллахыг хүсэд нь амжилт хүтээлэр дүүрэн байг, сурах их эрдэмтэд нь хязгаар гэж бүү байг, хийсэн бүтээсэн зүйл нь өөрт нь алдар гавь яг авчирч, хэлсэн ярьсан бүхэн үе үедээ сургаал болон үлдчихэвээ. Охины минь юу сансан, эвсэн цагаа өсөл сэтгэгчлэн бүтэж байх болтугай гэд. Соёл дэлгэр охиндоо төрсөн өдрийн баярын мэнчлэгийг хайртай аав ээж болон гэр бүлийнхнээс нь илгээж байгааг хамтдаа хүлээ аван сонсож байна. Холын шуудыг ирэх цагаар хүслийн алсад цэцгэс дэлгэрнэ. Хүмүүний заяанд өөрийгөө хөргөж, хонгорхон охин минь энэ л өдөр хорвоо дэлхийдэр мэндэлсэн билээ. Гэгэн жаргалтай он жилүүдийн гэгээвчээр туссан нар нь билээ. Гараас нь хөтлөөд очлон таниулмаар гэрэлт өдрийн мэндийг охиндоо хүргье. Төрс өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд. Хайртай охин соёл дэлгэртэй зориулан аав ээж болон хайртай гэр бүлийнхнээс нь зориулж байгаа баярын мэнчлэгийг бид бүхэн хамтдаа хүлээ аван сонсож байна. Yeah.
Орчлонгийн цэцэг мэт өнг алгалаж гоодон, оршихуйн хүчит жаргалын их шинд хөглөгдөж, ороо босгоод хөл алдалдгүй тэнтэж, од мэт гялзаж, нар мэт мандаж яваарай хүм юм гээд. Энэ хүмүндчлэгийг хайртай аав ээжээс нь, гэр бүлийнхнээс нь, хайртай охин соёл дэлгэртэй зориулсан баярын мэнчилгээ дэвшүүлснэг хамт та сонссон бол харин одоо мэнчилгээ нэхээ эдсэн. Энэ цагийн гол дүртэйгээ эргээд бас холбогдсон байна. Байна уу? Байна. За. Тэгэхээр соёл дэлгэр маань мэнчилгээгээ хүлээж авч сонслоо. Мэнчилгээний таалагдав танд. Таалагдлаа, маш их таалагдлаа. Баярлалаа. За, тэгвэл энэ цаг мөчид аав ээждээ хандаж юу гэж хэлмээр байна? Аав ээждээ болон гэр бүлийнхэнтэй хандаж. Өнөөдөр яг энэ цагийн одоо таныг баярлуулах гэсэн шийдвэрүүдийг одоо гэр бүлийнхнэрээ ярилцаад тэгээд танд хэллэгөөгөр хойлдож агаад манай радиод хандаад гинтийн билег дамжуулцгаасан байна гэр бүлийнхэн. За ээж авда маш их баярлалаа. Гэр яндаа хамсан гэр бүлийн яндаа хайртай жоон гэж хэлмээр байна. Тэглгүй яах вэ? Таны юу сансан 9 цагаан өслөн дандаа яг өнөөдрийн энэ сайхан тунгалаг мандаж байгаа нар мэт үргэлж одоо цэвэр ариун гэрэлгээгээтэй саа татгаргүй байх болтугай зорьсон үйлст нь бүтэмжтэй байх болтугай тэгээд мэдээж сургуулийн амжилт төгсөж байгаа маань сургуулийн амжилттай төгсөөд амьдрал дээр мэрэгжил дээр гарч байгаа маань өөрийнхөө дуртай мэрэгжлэр сонгоод бас олон том амжилтанд төхөрөөрэ тий эх орондоо эрэхтэй амьдралдаа тустай маш сайхан ажиллаа сонгож аваад хийгээрэй гэрбэлд нь аз жаргал үсэ сайн сайхныг үсэ өнөөдөр баярынхаа өдрийг сайхан тэмдэглэрээ соёл дэлгэрээ. За баярлалаа. За баярлалаа баяр та. За баярлалаа.